Арундол дугаар жарны хатуул төгс хэмээх төмөр бүхэн жилдээ эрүүлэг байс. Аз жаргалтай тэгшдүүрэн байхын эрүүлэг өргөж өнөөдрийн сарчны баярын албаясны өндрүүдийг нээж байгааг та бүхэндээ илэрхийлье. Эсээ хатчихын монголчууд та бүхэндээ хот төгс хэмээх одоо төмөр болгон жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлээ. За өнөөдрийн сайхан өдөр одоо 2020 оны 2 сарын 22 гэдэг одоо их сайхан олон тоонод одоо жагсан сайхан өдөр байгаа. За энэ сайхан өдөр одоо Вашингтон ДС хотын өндөр сайхан настай ахмад одоо нэр хүндтэй сайхан Монголын төлөө зүтгэсэн сайхан хүмүүс та бүхэнд хүрэлцэн үзсэн сууж байна. За олон сайхан дэмжиж оролцож байгаа энэ цагаан сарынхаа үйл ажиллагаа дэмжиж оролцож одоо шин сэтгэлээс одоо бид бүхний одоо шин сэтгэлийн үүднээс одоо энэ сайхан арга хэмжээнд болж өгдөг энэ арга хэмжээг дэмжиж оролцсон нийт компани төв хүмүүс бүгд одоо бүр талархлаа гэж илэрхийлдэг хүсэж байна хамгийн түрүү. А ингээд та бүхний сайхан сэтгэлийн үүдэн дээрээс одоо энэ цагаан сарын үйл ажиллагаа минь жил болгон сайхан өргөн дэлгэрдэг юм гэмээ. Амгалантай цагаан сарын нэгэндээ айл болсон овоо босгож аль сайн зүгтээ мөрөө гаргасан дээд сурмас тэнгэртэй тахил бүхнээ өргөж наран саран шиг гэрэлтсэн нарсан мочиг дэлгэрэх эмдэрлтэй сайн өрөөдийг дэвшүүлэн эндээс мэдүүлье. Ахны гүрэлцэн ирсэн гэх баярлаа. Та бүхэндээ урднаас удаан цагаар ерөөлөг сайн сайхан бүхний хүсэн ерөөё.